Эдгээр бол бусад мэдээний дээр өнөөдрийн цагийн мэдээллийн хөтөлбөрөөс үзэгч та хүн хүлээ авч үзээрэй. За, улсын эдийн засгийн судас экспортын голлох гарц болсон ганц мод гашуун сухат бомбын хил огтлын цэгтэд чингэлэг тээврийн одоо терминалыг байгуулад сар гаруй дараа ашиглалтанд оруулах гэж байгаа. За, бомбын гацаа шийдэгдэж олон сар огцсон буурсан экспортын хэмжээ нэмэгдэж улсын төсөвт төвлөрүүлэх орлого өсөх нааштай мэдээг албаныхан дуулгаж байгаа юм аа. Том толгой гашуун сухат чиглэлийн төмөр замын цогцолбор төслийн явц 79.5% гүйцэтгэлтэй байна. Тээвэр логистикийн асуудлаар шийдэж чадлгүй. Өргөн нарийн цэргийн тухай тойр чиглэлцээр 10-10 жил өнгөрч, нүүрсний үнэ түүхэн дээд хэмжээнд хүрсэн энэ үед ч хашаа алуурлыг ашиглаж чадахгүй байна. 10-10 жил шийдэгдэж чадахгүй байсан гашуун сухат ганц мод бомбын төмөр замын улсын хил огтлын цэгийг энэ онд эцэслэн тохирч чадсан. Эрэхт 7-р сард ашиглалтанд орох төмөр замын хил огтлын цэг чиглэх тээврийн терминалыг ашиглалтанд оруулснаар бомбын гацаа шийдэгдэж, олон сар огцсон буурсан экспортын хэмжээ нэмэгдэх боломжтой юм. За, ер нь бид төрөл экспорт нэг гарцтай шүү дээ, гашуун сухат гэдэг. А, энэ гарцаа бидний хувьд одоо 20 ирээдүйд дөрв болгоно гэдэг ийм одоо чиглэлийг хийгдээд, а, урд нь бид төр одоо төмөр замын бүтээн байгуулалтууд 10 гаруй жил үргэлжилдэг, одоо бас ийм жишг одоо байдаг, бас улс төржилт байдаг гэсэн бол бид нар энэ жилийн хугацаанд одоо 400 гаруй км 2 төмөр замыг энэ зундаа багтаагаад бүрэн ашиглалтанд оруулсан. Энэ төмөр зам ашиглалтанд ороод дэрн терминал байгуулагдсанаар таван толгоогоос энэ хүртэл төмөр замаараа тээвэрлээ дэрн. Одоо сая ерөнхий сайдын оролцож нээсэн терминал дээр чингэлэгтэй буюу одоо нүүрсээ буулгаад энээсээ цаашаага автсан. За, мөн одоо манай гурван уурхайн хамтарч байгуулсан чингэлгийн терминал. За, тэгээ ирээдүйд бий болох AGB буюу жолоочгүй одоо тээврийн системээр ингээд гурван хувилбараар энэ нүүрс урагшаага тодорхой хугацаанд гарна. Хэрв 5-7 гашуун сухат чиглэлийн төмөр зам улс төржин гацалгүй бүтээн байгуулалт нь 2013 онд дууссан бол 375 сая тонн бүтээгдэхүүн нэмэлтээр экспортлж багадаа 80 их найр төгрөгийн борлуулалтын орлого олох хэснийг судалгаа гаргалтжээ. Сүүлийн 10 жилийн алдагдсан боломжийн өртөг өнөөдрийн улсын нийт гадаад өртөгтэй тэнцэж байна. Далайд гарцгүй орны хувьд эрс соёлгоо экспортлоход дэд бүтцийн хамгийн чухал гарцыг төмөр замын тээвэр гэж үздэг. Тиймээс 5-7 гашуун сухат төмөр зам ашиглалтанд оруулах нэмээд экспортын шинэ гарцаа нээх ажлыг шинжилгээний бодлогод тусгаад байгаа юм аа. 5-7 хүмүүс дахиад 4 бас шинэ хэсэг нээх гэж. Орцог, онж хараад, бордлогоо гэсэн 3 хил урхан хэсэг. Тэгээд цанхийн доотлын үний хэсгийг ашиглах 70 урхан хэсгээд ийм 4 ашигыг ашиглах асуудлыг бид бас одоо ойлтуулж оруулж ирж байна. Тэгэхээр эднийгээ дагаад яах вэ гэвэл бид экспортын боломж нэмэгдэж байгаа энэ үед уурхан нар маань одоо хүлээгээд ээж болох. Тэгэхээр уурхан нар маань хүчин чадал нэмэгдүүлж байгаа. Бусад энэ экспортын баримжаатай бүх урхаа дээр ийм ажил хийгдэж байгаа. Яда энэ хилийн байгууламж байгуулагдаад нарийн цэргийн ачаабара орж ирээд буцаад өргөн цэргийн богонд ачгидахт нь энэ бол ашиглагдах ёстой. 3 дугаарт худалдааны бодлогын хувьд төмөр замаар экспортлох шаардлагагүй бараа бүтээгдэхүүн ачааг одоо авцан руу шилжүүлэн ачуулаад гаргах ийм боломжтой. Цаатлаасаа авцамаар орж ирж байгаа ачааг төмөр замд сэлгэж ачих боломжтой. Цаашдаа ашиглалтын хэвийн үйл ажиллагаатай явна. Үндсэндээ 7 жилийн дотор өөрөө оруулсан зардлыг нөх чинь за том төсөлтөө багтаагаад нэмэлт зардалгүйгээр энэ асуудлыг шийдвэрлэж байгаа. Шинжилгээний бодлогын хүрээнд 5-7 гашуун сухат чиглэлийн 267 км, Зүүн Баян ханг чиглэлийн 226 км төмөр зам энэ намартаа багтан бүрэн ашиглалтанд орно. Хоёр төмөр зам ашиглалтанд орсноор жилдээ 50 сая тонн бүтээгдэхүүн нэмэлтээр экспортлох боломжтой. Мөн голлох бомбтод дээрх хадар хамгааллын дэглэмийг үр дүндээ явуулсны үр дүнд энэ 5-р сарын 25-наас нүүрсний уртын тээвэр хэлж задгаа тээвэрлэх боломж бүрдсэн байна.